хурдан буулгаад төрийн өмчт хязгаарлалт нь бол компани байгуулж байна гэж би ойлгож байгаа. За сан байснаар нэг хэсүүн хэм бол тусгай сангийн үр авлага тайлан тооцоо бол ганцхан сангийн амтл хүргэгддэг. За тэгээ өнөөдрийг болтол ялангуяа энэ чинь хөдөө аж ахуй дэмжих сан гас өмнө хөдөө аж ахуй дэмжих сан, тариалан эрэлтийг дэмжих сан, мал аж ахуйг дэмжих сан билүү те боловсруулалтын сайд маш олон мал хамгаалах сан гэдээ маш олон сан байгаад төлбөр тооцоо өглөг авлага нь асуудал үүсээд тэгээ зармыг нь татан буулгаж нэгтгэсэн. Тэгэхээр одоо корпорац болсноор тайлангаа гаргаж ашигын төлөө ажиллахыг ингээд ирмэлцэнэ гэж би ойлгож байгаа. Тэгээ нэг ийм асуултуудыг асуух гэсэн юм. За нэгдүгээр та энэ өмнөх нөгөө сангуудын тайлан тооцоо өглөг авлага юу болсон бэ? А зээл олголттой холбоотой маш олон зөрчлүүд байсан. 2017-18 онд сангийн амнаас шалгалт орсон. Тэрүний эргэн төлөлт сан төсвөрөөр ерөнхийдөө бол хэр болсон бэ? Тариалан эрэлтийг дэмжих сандар би бүгдэрэг нэгтгэж авсан гэж ойлгосон. За үүнтэй холбоотойгоор ер нь тэгээ хуулийн хариуцлага энэ төр хүн амьтаа ер нь хүлээсэн үү? Эргэн төлөлт юу болсон бэ гэдэг нэгдүгээр ийм асуулт. Тэгээм гоё нэртэй сан уг нь бид нар дандаа л зөв юм бодож л байгуулдаг. Нөгөө цэвэр агаар гэдэг сангаар нь дамжуулаад бохор үйл ажиллагаа явуулсан шиг ийм ингээд зөв зүйл санаачлаад нэг зөв юм хийхээр нөгөөх нь буруу нэг хэсэг хүмүүс ашиглаад одоо зарим нь авсан хүмүүс нь өгөхгүй шүү дугасаа өгөхгүй шүү ойлгомжтой энэ төр гэдэг ийм юм яриад ах юм. Тэгээ энэний өглөг авлага үүнтэй холбоотой хариуцлага тооцох нэгдүгээрт юу болсон бэ? Хоёрдугаарт энэ тусгай сангийн тухай хуулиар 25 сан байгаад байгаа манад. Тэгээ одоо эмэгтэйчүүд биднээс ялангуяа энэ хүүхдийн төлөө сан үүнд орсон орлого юу асан бэ гэж маш их асуух юм аа. Тэгээ энэ зарим нэг сангуудын асуудлаар ер нь улсын хурал дээр нэг нээлттэй сонсгол байдаг юм уу? Хийх нь асуудлыг ер нь зохион байгуулах. Энэ